사라 지르다 진짜 지르고. Hello, it's me. 집시대기 되나? 자. What's up, my man? 쌤 배트가노. 특수히 너 힐들 힐들이야. 자, 쌤 배트가노. 아, 이 되게 좋을 때 힐들. 뭐가 나 지금 뭐가 자? 나 지금 어떻게 다. 자, 친구는 누구는 베르난드 님들의 삶 같잖아요. 미니치. 자, 요 있지. 아. 나 요. 나 좀 좀 먹어 자. 아. 요 있지. 요 있지. 자, 친구는 어디 알튼 절로 нэг юм их. 오늘 벌써. 지금 요. 자, 이제 танилцуулъя. 친구. 톡스. 확실히 도가로 근데 탈출. 아, 흠뭇 믿자기 옛날 이렇게 어렸지, 저희. 아, 믿고 무슨 사람이지, 맞고 모든 믿는 게 맞지, 저희. 우치자가 흠뭇이세. 아, 아까 믿지. 쌤. 아, 요한, 요한. 아, 믿는 게 저리 있고. 아, 요한, 요한. 아, 실례. 자, 믿고 우리가 될 줄 알아. 그러면 그렇게 말까? 좋았어. 자, 들 차는. 아이 배. 그럴 거 알뜰뜨거워 다. 자. 지금 나 다 택시 미치고 라이브 이거 어디 있어? 한 두 그릇 두 그릇. 두 그릇 두 그릇. 내가 앞에 소름 끼게 올 텐데. 자, 독서 오래가 비 독서는 제코 오래가 될지 들어. 세모. 제코. 잠깐 어떤 네가 미니 봤다 네가 쪼가 몇 명 우츠고 가는 날 이틀 쪼 몇 명 누구 들면? 아자 뭔가 싸가서 자 차트는 점명 언제 오실래요? 아 무슨 있죠 어쨌든 자 진출해서 난 어렸을 때 믿을 텐데 무슨 거 하이 팅크스 내가 썼죠 유엣 자 어글도 어글도 아론이긴 짝 갔어 어떠 누군 짝 올지 Тэгсэн гоо сайхны хэрэгцээ. Тэгсэн гоо сайхны хэрэгцээг бол 3 цаг хангалаа. За гоо сайхны хэрэгцээг хангасууныс одоо ярьцгаа байна. Гоо сайхны хэрэгцээ. 3 цаг өөрөөр хэлбэл яг юуны хэрэгцээг хангасан бэ? Оо, энэ минь гараа л өг. Оо, үнийг чи усан дарчаад. Үнийг хэлгээд усан дарчаад. Манайс энэ таамгаар бол нэг таамаг байгаа тий. Одоо 3 цаг усан дарахор чи загалмай магалмай ургалаа шүү дээ. Хайрлаа шүү дээ. Эм. Тэр ядарсан байсан юм уу тэгээд. Сайхан хэлж байгаа юм шиг. Тэгсэн. Чээгэр ихлэд айгаар төгсөн тэр юу вэ? Чээгэр чокобэ. Чээгэр ихлэд аа чи чи чокобэ чокобэ. Чи одоо шал мангар юм тэнгсээс асуух гэж байна. За за одоо өнгөрсөн. Кайгайгүй юу? Яй. Ой. Ух ты ты то. Чого да? Чего ты? Эй. Ирээд он юм уу? Абсолютно яг их нь үе. Да дуу тааш тоглоцгоо. Хицүү дуу байна. Энэ дууг таагаад маш хицүү байх болно. Энэ ямар дуу вэ? Оча. Rocket Bee. Оча. За ямар хамт үлээ? Жи. Жи юм уу? Клик клик бум. Угу. Сад. Угу. Бүгд онлайн нь бол дөрөв зүг хужаа. Бас гэж. За дараагийн дуу. Дөрөв зүг хужаа гэсэн. За дараагийн дуу юу вэ? Эхний 15 секундыг сонсох болно. Окей. Уучлаарай. I'm ready. А үүлэн ус. Биш ээ. Үүлэн домог, үүлэн үүлгэр болд. Зөв. За дараагийн дуу. I have a one point. Яг саяны төрсөн чинь бол тэр дуу биш яаж болох шүү дээ. Татлага байж байна шүү дээ. Саяны ардын дуу л. Ардын дуу. Үгүй ээ. Ардын дуу. Үгүй ээ. Үгүй ээ таац. Тэ бодож шүү дээ. Аа, микс. Аа, чи юу хийж байгаа болов? Аа, чи юу? Тэр хамгийн фэри. Дам, дам, дам. За, дам зүү, тэгс нэг оноо. Чи на тэгс чи зүгээр даамны шатар даамны даам юм. Наа чи зүгээр даам гэдэг даам байхгүй ба. За энэ дуу бол маш хэцүү дуу байх болно гэсэн мэдээлэлтэй байна. Энэ дуу таахад маш хэцүү байх болно. Ача их таашаа юм шүү. Би юу яла 90 оны 100 оноос эхэллээ. Амраа яваа чанга хол.
Trap сонсдог. Аа, наача. Гүү, гүү, гүү. Амбаа нэг оноо, амбаа нэг оноо. Би тас, би тас. Ингис хотлаа. Тас, тас. Эй, сатнарын зөөвэн. За юу цаан? Йоо, уса волумтлас кай. Волумтлас кай байна. Волумтлас кай. За, бид нар одоо чигэр дэмсээ авчих юм Паре, паре. Паре, паре. О, о. О, о. О, о. О, о. Ту юу байгаад байна? О, о. За. За амра анэ энд байна. Амра анэ юу авах гэж байна? Амра анэ. Чи мэдэх гэж бодсон шүү дээ. Чао жасын яруу хүмүүс анэ гэж бодсон. Атар бүдүү одоо бол. 100,000 хүмүүс анэ гэж бодсон шүү дээ. Яц. Юу юу авсан санаж нь уу? Юу авсан? Энэ ставад шүүс. Цагай та. Ман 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 нэми. Нэми. Нэгээ сайд боо. Тэ. Юу авмаар байна? Кимчи. Кимчи юу? Тэр цаана байна. Ямрыг авах уу? Айлын чавс яах вэ? Үнийг харж байгаа хямцны нэг хэрэг. Кимчи л бол кимчи. Тийм үү? 1300. Мэдхгүй. Энийг ямыг авчих. Лао. Манай явж явж байгаа талх авчирсан чинь амар бая. Хоёрыг авсан. Дэси? Вау! Вау! Баши. Баши энийг авах уу? Энийг авах уу? Хоёр ингээд октодоо над болоо. Хям. Энийг авах уу? За энэс авч гоо. За. Хотог байгаа юм уу? Маа. Хотод эндээс нь авч гоо. Энэ намт дээр шүү дээ. Зүсцэн хаан байдг юм болоо. Зүсцэн хаан уу? Гүй. Зүсцэн. Очлоо. Одоо энэ жишээ нь зүсцэн хаан шүү дээ. Үгүй юм шүү дээ. Бэт юм шүү дээ. Энэ нь шүү дээ. Яав хэцүү. Нэг зүгээр. Йоо, майл бүтээ. Зүсцэн юу юм яачаа? Энэ биш дээ нөгөө. А нөгөө нэг яслаг нэг. Давстаа юу? Тэнийс энийг гэж аваад тэг гүл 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 юм гэсэн. Йоо. Сүртэй. Одоо болохоор энэ самар цай юу? Үтсэн самар энэ бяслаг энэ гүл гүл. Бодлоо ингэж бичлэг хийж байгаа л тэнгсээ би энийг авмаар байна. Чи авч өгөө. Энэ баг дээрмийн зэвсэг юм биш үү? Камерт явж ороод. Бамид авсан уу? Мундаг. Чи таймер үс чинь тий. Өө сагуугийн сахиу авч захмаа энэ. Бид хоёр нь. Юу юу ч авц. Цаан хүрээд ирэхээ тэгээд юу байд юм бэ наа? Нэг хол юм болоо удаа явах юм болоо гэсэн гайг байлаа. Тэгээд гоё юм байна ёо. Ёо энэ агаар хүрсэн гайхалтай.
Хоолондоо юу цаг алах вэ? Гайхалтай. Нөгөөний аа. Хоолныхын зог нь үлдэх гайхалтай. Монгол бол байгаа юу? Аа, шүлнүүд бол байгаа. Йоо. Ань шүхрээ аваад. Аа, энд нь алахар ингээд Монгол болоод. Миний хотод ажиллачихлаа. Йоо, энэ хөвгтө нэр амиг байх юм байна. Яалтчихгүй. Өнөр Хай гэр хүмүүс яа. Хаа, өрөөнд нь ийм юм биш. Тэнцтэй өрх юм байна. Энд бүр их юу вэ? Энэ бас өрөөнд биш үү шнь. Сэлээ. Гай энэ үү? Яга камераас цухтаагаад идэ. Чамаа дарамтлаа. За бидэд машинаас юмнуудаа зөөгөөд. Бага л юм авлаа. Айгу гоё байна. Агаар амар гоё байна. Тийм байна. Тэгэхээр нутаа ингэж. За тэгээд. Одоо явчихсан гэрте юмнуудаа оруулж тавиад. Тэгээ бүгдээрээ. Хоол ундаа захиалсан. Хоолоо захиалсан байгаа. Тэгээ л өч энэ. Окей. Уу! Окей. Окей гэнэ. За манай хоёр юу хийж байгаа? Хоёр үнэ тоглож байна. Чи миний гуртыг өмссөн байна. Хүү. Йоо йоо. Гаран дарахад. За хөдөлөх гэрте орохос хилээ. Гэрте орох. Тгээ гарч ирээ за. Аха. Нэг одоо ихээ гэрлэг ороод хий заяа юу? Тгээ гараад. Өөмө. Сэ сэлэн ч орохгүй шинжтэй байна да. Даарчих үү дээ. Манай айгу штт. Манай энэ бол даардаг штт. Даардаг штт. Гай энэ үү? Тэгээ чи нэгэд тахтай юм яах вэ? За зарим юм аруулж тавьт. За. Аарэ би куртга авъя. За тэг. За манайха гэрээ сонгочлоо. Тэгээд ийм гэр сонглоо. Тэгээд би та нарт харуулъя. Надад сонголт байсан энэ зөвөр Монгол гэр байсан. Тэгээд ийм Америк гэрүүд байсан. Тэгээд энтлийн гэрүүд нь болохоор нэг ортой гэж байна. Тэгээд найзуудтайгаа бөөнд байгаа. Халуун дулаан уур амьсгалтай байхын тулд ийм гэр сонглоо. За одоо харуулъя. Тадам. За ингэ дөрөв ортой. Кэмэн зүхтэй. Ийм тоонтой Америк гэр гинэ. Тэгээд одоо галлаад хатуулацуулчаад бүгдийн дуудыг гэж бодож байна.
Колорадо юрт. Одоо юрт гэдэг чинь гэр гэсэн үг л дээ. Юу юм бэ лээ? Монголчууд гэр гэж нэрлдэг. Тэгэхдээ гэрийг бол ерөнхийд нь хаан барьдгаас нь шалтгаалаад өөр өөрөөр нэрлдэг байсан юм байна лээ. Тэгэд яг талд барьдаг байсан гэрийг жүрт гэж нэрлдэг гэсэн. Тэгээ тэрийг болохоор гадаад хэлний болохоор J-үсгийг янз янзаар уншдаг болохоор энэ тэгэж явсаар юм багаад ийм юрт гэдэг нэртэй болсон гэж би дуулж ирсэн. Аха. Манайхаа хамгийн цаатлын гэр юм биш үү? Манай хоёр тийм тоглож байна. Даарахгүй байна уу? За. Энийг гэртээ орох хөслөх байх шиг байна. Сэлүүхээ. Гой зузаа овцаа өмсч гарээ да. Сэхүү. Би тоглоомор гэдэг. Зөрөх машин. За, гэртээ орж ирээд удааг өссөн чи найцтай болчлоо. Ни таата. Яа чи гэрхий? Яа чи гэрхий? Энэ орж ирлээ хараа. Чи яахгүй нь уу? Яахгүй байна. Энэ лили шиг хуцахгүй байна тийм ээ? Тийм ээ. Чи нэг илээд үзтээ. Нээ да. Ашлахгүй байна. Тийм байна. Лили ашлахгүй. Тийм. Гой өнгөтэй нохой байна тийм ээ? Гой өнгөтэй нохой. Яа за хөрхөн найзтай болчихлоо тийм ээ? Тийм. Яа за хөрхөн нохой вэ? Чаа хин гэдэй? Хүү цаа. Хүү цаа. Хоёр нохоо гэсэн шүү дээ. Хоёр нохоо. Оо, их бүр ингэ илэрсэн юм шиг. Энэ зөв ирэх юм балай юм байна. Энэ чагтаа их гадаадууд буудаа юм чинь ирэх юм балай л байгаа л да. Тэгэ шүү дээ. Өөдөлийг хараа. За нар буусан байна. Тэгээд одоо хүүтрэх гэж байгаа болохоор гэрээ дулаахан байхын тулд бид гурав түлээ хаалгаар явж байна. Тэгээд түлээ хаалгах сургаар амраа кай хоёр алга болчлоо. Дайцсан юм байна бүү мэд. Тэгээд лалаа сайн дураараа түлээ хаалгах чинь. Тэгээд түлээ хаалгална л гэж энэ хоёр ч өнгөрөөл шүү дээ. Яаж хаалга? Амраа кай хоёроо. Амраа түлээ хаалгах чадна гэж өнгөрөөд байгаа. Манай шилтэт түлээ хаалгах гэж байна. За наа шилтэг хуруугаа авна. За би шилтэг оо. Түлээ бол хаална. Гэтэ энэ шилтэг бол бүр. Түлээ бас хаална. За хагаж үзүүлье. Тийшээ тийшээ амбар тэнд байгаа. За хэдүүлээ утам бодохгүй хэдэн минутын дараа. Түлээ хааллаа. Түлээ хаална. А амраа ер нь хэдэн жил түлээ хаалсан бэ? Би ч одоо юу яасан да. 20-д ч л үү? Аа. Хагасч л юм. Тэгээд нэг шинэ модны нэр юу таа хатгалцаад ажилладаг шүү дээ. Гачууртынхантай. Модны юу гачуурт гэж юу гэж байна? Модны Монгол нөөник гадаа төлдөг мод зардаг компани ямар компани байж байгаа юм бэ? Компани биш, хувь хүмүүс л хагалцсан. Юу те? Автобусны буудлын дээр зарж байдаг шүү дээ. Тэдрэгчд би оруулж ирсэн юм байна. Зүгээр юм байна. Бүгдийн бүх мод чи би хагалсан шүү дээ. Та нар нөө та нар яаж дулаах вэ? Гар урууг нь хар монитлоо. Тий, та нар яаж дулаах юм бэ гэж болж байна. За, төлөөг бол яг уу. Төлөөг бол хаалгах нь их одоо очиртай юм байна л. Яах вэ гэхээр тийм ч амхын зүйл биш. Гар хуруугаа авах ч юм уу те мод зод ингээд нүүр амд үсрэх тохиолдол маш их байдаг болохоор төлөө хаалгаж үзэх хүмүүс бясан зөвлөмж өөрөө хад чаддаг зүйл үү. Одоо ийм модыг үнэ шүү дээ те. Гараа бол захаас барьж байна. Заа. А тэгэл энэ ч яг тооч авна. Тэгээд зүхээ хэд хоёс байж болохгүй. Урд талаас барьна гэж зөвхөн яг тооч нэ цахийн толгой. Ийм гол хайцаас. За тэгээд ерөөхдөө зөвхөн зоолоо тэгв. Зоон готлоо ингэж те одоо ингэж гөшиж мөшгөж ил гарах хэрэгтэй болохгүй. За одоо би нэгийг одоо гаргаж үзүүлээ л да. Гараа барьлаа. Эндээс үгээс эндээс нь барьлаа. Зөглөө. Ингээд харж байна уу? Яг модны ингэ төлөө гарч байгаа үз. Ингэж юм нэг нэг нэгж явна л да.
Аа. Миний хувьд бол хамаг. Тэгээд гараа барьлаа, тооч авлаа. Па. Дахиад яг адилхан. Ингээд нарийнх. Аа. Нимкэ. Гоо нимкэ багстай. Хурдан асхна шүү. Ингээд барьж байгаа чинь ингээд голоор ингээд зохиодох юм байна. Амар том том юм уу гэдэг ингээд үсэстэй. Хоцор ингээд эндээс нь айгаад өгөх юм бол үсэ тэ. Гараа барьлаа тийм үү. Барьлаа. Яг зохитоо гараа авсан. Тэгэхээр гараа одоо яах боломж. За, техник нь харай. Техник үзүүл. Барилла тийм үү? Гараад авахаас айж байгаа бол барилла зөгтөө авлаа. Аа, зүг зүг. Энийг ойлгох. Биш ингээд шахаа. Оо. Оо, тийм үү? Дараагийн барилла шахтаа зөглөө авлаа. Ингээд дахиад нэг. Ингээд ингээд. Яг ингээд яваад байна л да. За, одоо ингээд эдлэн ингээд зодсан болсон. Эндлээс нь одоо ингээд очоод толгойгоо шинэ хэрэгтэй. За, дээрэс нь хэлбэрийн тариа яаж гинэ? Ийм. Одоо ийм болохоор эндлээс нь ингээд зөвхөн ингээд одоо иш ингээд иш унчих магадлалтай байна. Тэгэхээр эндээс нь ингээд зөвхөн байхгүй. Энэ арай нэг. За, тэглээ. Гараараа барьлаа. Боломжтой хүнд бол авлаа, барьлаа. Боломжтой хүнд. Ай, за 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 за. Ингээд юм яваад байна л да амх. За, за за. Өргөн юм байх юм бол хөлөөрөө тавилаа. За, одоо сүүлийн текст л чи. За, ингээд та бүхний өмнө төлөөч амраа байлаа. За, тэгээд та бүхний өмнө төлөөч амраа байлаа. Тэгээд бүгдээ төлөөгээс хаалцгаарай. За, тэгээд төлөө авах гэдэг юм байна. Миний бодлоо ийм зур маяг хацаа баг. Энийг хацдаг юм. Энэ болохоор яг байрны мод юм шиг яа. Байрны модоо. Байрны мод гэж хэлэхгүй юм. За. За, кайлта. Түлэн хангалт бол ерөөдөө бол маш техник, маш том техник, энэ бол маш том соёл, маш том өв уламжлалаас ирж ирсэн зүйл байгаа. Манай хүннүүгийн үйлч гэсэн ингэ сайхан түлэн модоо хангалтдаг байсан. Миний өнөөдрийн түлэн хангалт техник бол ерөөдөө бол жоохон юм цавчилт маягийн техник. Энийг болохоор цавчилт 2-1 цавчилт гэсэн хой сонголтоо. Тэгээ би өнөөдөр та бүхэнд 2-1 цавчилт үзүүлье. За, 2-1 цавчилт бол яг яг хаан цавчих вэ? Хоёр гараа бариад. Аа. Яг 2-1 цавчих байгаа зөө. За. За. Өөрөө нэг цавчихтай бас яг үг хэлхийн сай зүг хэлэхтэй шүвчлэг. Аа. Кайнэд үүсэх юм гэдэг. Вакани маштай яана. Аа. Эндээс явах байгаа. Вакани маштай яана. Сайн уу тэгэлгүй аа. Нохоо зүхтаачлаа. Дуня! Хүл дээр унгаад. За, зөрөгтэй. Дуня! Нохоо юу? Нохоо юу гэнэ? Би хата хайсан гүж. Ой. Чи шившлгээ яахгүй нь шившлгэж байна. За, энийг болохоо 3-1 цавчилт гэдэг баг. Гурван зүйл хэлсэн байгаа мод. Миний би хэлсэн. Гурван цавчлахын шившлэг болохоо. Сүми масаа. Аха. Уучлалт гойж байгаа та бүхнээсээ. Сүми масаа. Сүми масаа. Заа нэг юм хөтэй. За. Энэ болохоор миний тав бүхэн. Өөрөө цаа тав бүхэн заасан 2-1 цавчилт болон 3-1 цавчилт байлаа ингээд. Кайла та. Үлээч ингээд. Үлээч ингээд. Тэгвэл таны хэрэг гойч таа уу. Яг бүрэм. Яаж хангалтдаг вэ гэдэг үзүүлэлээ. Ярьж. Аюул манай. Үзүүлэл. Бид нараа. Бүр үлдэр юм шиг харагдана. Оо. За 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 за. Тэгээд гот их сайн харагдах хэрэгтэй. Тэгээд бүгд ерөн гоё. Тэгээд ачтайхан хаалгаа тэгээд ачтайхан юм. За, байна. Тэгээд харагцгаая. Чи намайг таваад үзсэн үү чи? Энд үрчи, бэчи би үзүүлээ зөө. Би сайн үсээ жүжиг. За, баярлаа. Баярлаа. Юу хаанж байгаа хэрэгтэй. Гараа бол ёо. Яг гэхдээ би яг өнөөг хэлэхэд нэг тийш дүмүүд явж байгаагүй. Тэгээ ах хөтэй тусаа төлөө мөлөө хаалж малж байгаа. Гэтэе хаалттай л байсан л та. Гэтэе саний гол би жоохон бага мод сонгочлаа яг өнөөг хэлэхэд. Би жоохон техник юм. Паал сонгоцсон. Паал сонгоцсон. Жоохон хэцүү байлаа. Тэгээд та бүхнээс ойлгоорой. Нахаар тэстэй нахаар. Тэнь үү? Хоёрын хөрхөн нохот юм байна. Баяр хүргэе. Баяр хүргэе.
Ай, амралт хэрэг. Юу аймаг гоё юм бэ? Би таач амар дараад байна. Өөрийнхөө. Юу за хариугүй юм бэ чи? Сэлэн дарахгүй. Сэлэн бол хамгийн жаргалтай юм байна. Найц талчч. Тэ нэхэр сэлэн. Хаал ич. За манайха хоолн дээр гээд орж байгаа шүү байна. Тэгээд юу яаж вэ? Аа, жоо сэрүүхэн болчих. Харахгүй л хөт хавар юм чинь. Тэгээд агаар айгу гоё. Тэгээд энд яг мод үнэрт чинь. Таа нарт чинь. Тэр нүртэл гоё санагдчих. Тэгээд өвөлчөнгөө хотод ингээ байсаар байгаа. Ягаад чи энэ удаа агаарт гарахад амирх тогтолж чинь. Ягаад чи өвөлчөнгөө байранд байсаар байгаа. Байгальд гарсан чиг гоё ах шиг байна. Байгаль ч гэжтэй амралтын газар ирсэн баг. Гэтэл миний хувьд бол байгаль юм да. За цай ууна. Тэгээд дандаа. Миний хувьд цай уу тэ. Асуу юм цай. Нойр нь хурж байна уу? Үгүй. Но ганцаараа 100 үнэтэй тэнцдэг залуучин тэнц бидээ. Энэ их хэрчвч. Гайхалтай. Качаг өөрөөрөө байгаа нь л юм уу? Тийм ээ, байгаа байх үс юм шүү дээ. Аа, уулын класс дээр байдгийг. Тааш тийш бидээ зүгээр тавд үү. Энэ манайхан арай. Хоол нь ирсэн чинь хоолоо идэхгүй стори хийц гэж байгаа юм. Юм өчнөр цай шүү. Гэтэ яг үннийг хэлчихсэн. Үнэхээр nice болтой. За. Энийг аваад цаашаа. Би Next Coast-ыг бүгмээр. За, бууз байна. Бууз шиг том цөөн амт нь бол амир. Mexicana цоошо. Mexicana цоошо. Mexicana. Vamos, vamos. За, ингээд явж яана да. За. За. Ингээд манай багийнхаа өнөөдөр яг хаана ирсэн байв үлээ? Аинчин. Аинчин. Аинчин лоож. Лоож. Монголоор орчуулбал энэ хараа Instagram нэг. Instagram Fox тахгүй. Тэгэхээр би дараа тэн товчд юм. Тэгээ халаас байна. А товчд төш. За одоо орчид. За энэ газар очиж байна. За монголоор энэ газрыг орчуулбал Аинчин жижигхан байшин гоцтой дөрөв үлээ. Юу захиалсан? Мексикано хошо. Яа, миний брат тийм тиймээс юм. Энд чи бүр бүтэн айлын цойв нэг тав хүн дээр шүү. За манайх ер нь хоолоо идэж чинь. А би бол хоол идэхгүй байгаа. Дурж байгаа. Би хоол идэхгүй бол яа. За за ямар ч хэлсэн юм их чинь тадаа баяр чи баяр. За за за. Мороний тенгэр тутамаара. Хоо сайхан уу? Амар хаппи ялцсан бай. Хаппи өнөр юм гэсэн. За манай юу яах вэ? Гарах уу? Агаар амсгалах уу? За. Хай. Агаарт байна. Хоо. Сарвано. Сар. За ингэ нар буусан байна. Одоо хоолоо шингэнэ. Хай. Цэкэн. Тийм бид нар аянч амралтын нэр ирсэн. Стоин. Хамт явж байгаадаа баяртай. За, гэртээ ороод ирлээ. Галалж байна. Дорхноо дулаацгаа тий. Ороо баснаа.
Гадаа сайн байцгаана уу? Тэгээд нэл орой болсон байна. Гадаа бол нэг иймэрхүү харагдцтай байна. Тэгээд бид нар нэг гертэй цуглаа сууцгааж байна. Яа ч сэтгэл амир гоё юм. Дөнгөж дуларж байгаа болооч тийм амарлтанд ирсэн. Ойр дөнгөж найзуудаараа гараагүй өстө чинхэ утгаараа гараагүй. Айгу гоё юм. Тэгээд дотор юу болчих вэ? Цонхоор харуулъя. Манай тэнгис юу? Мориур тоглож байгаа. Тэгээд камер харахаараа жоох ичээд тах шиг байна. Би ингээд нууцаар л харуулъя да. Тэгээд эднийх бас юм цонхтой гэрт юм билээ. Оо, одстой гойгарцсан байна. Гэхдээ камер дээр харагдахгүй багш байна. Тийм байна, камер дээр сайн харагдахгүй багш байна. Одстой гой байна уу? Бүгдээрээ л сайхан багш шүү. Орой минут 9 цаг 20 минут болсон байна. Супермен. Тэгсэн чи би л хэдий аль хэдийн шүн дундын үйл ажиллагаанд орцсон. Нойр мөр хүрч сууж байна. Тэгээд хотод байхаар чи 9:20 таад юу хийж байгаа вэ яг? Хурж байгаа шүү. 9:20 дөнгөс сэрж байгаа. Сэрдэг хүн байна. Амьдрал хэлж байгаа шүү. Кино минь үзсэн шиг л байж байгаа хэ. За сайхан байна. Орой бол сайхан байлаа. Агаар сайхан байна. Баг гоё байна. Байгаль дэлхий сайхан байна. Баярлалаа Тэнгэс хамт явсанд. Баярлалаа Тэнгэс. Нэр айгуу гоё уянгатай болгож чинь те. Уянгараал сууж шүү те. Уянгаанууд. Одоо манай влог нэг юм Монгол тулхтны 100 ирхэн мэрэг шиг юм болох байт. Ой, маягийн нэвтрүүлэг гэдэг юм шүү дээ. Тийм биш. Зүгээр Монгол тулхтны 100 ирхэн. За, Монгол тулхтны ирхэн юм нэг юм явда. Санаа алдхад эхин сүү тагнаад өнтөгдөж, салхиныхан үзүүрийг залгахад аг хоолоо даргасан. Боржгоны бор талны улаан залаад монголчуудаа зориулв. Professional wine. За сайхан өрөө бай. 1 2 1 2. Аа, за ажиллаж шүү те. Зия сайхан энэ гэр дотроо сонсоход бол аюу гоё юм болох шиг боллоо. Би нөө сийлэнг өн тула байж чадсангүй. За тэгээд бид нар айгуу гоё явж гээ. Арх гадаа их гоё байна, агаар их сайн байна. Ами гоё лагер өндөртэй дөө юу гэсэн. Хөдөө хөдөж байсан. Гад өндөртэй. Тэгээд чи Volum Plus Sky байна. За тэгээд бүгдээ сайхан амарцгаа. За сайхан амарцгаа. Би сэтгэл хөдлсөн дээр хэлэхэд баян үздэг хүмүүстэй баярлдаг шүү. Тэгээ ойлаа та. Хийхгүй байх гэж захиндаг хүмүүстэй баярлдаг шүү. За,
сайхан амьдсан.